Захийн газрын танхимаа бүрдүүлсэн ч залгуудад эцээдүүдийн тулаан хэллээ. Энэ удаа квота хувааж авах тохиолдол Монгол Ардын нам дээгүүр байлсаар эзэлж байна. Нам нэгдлүүдийн удирдах зөвлөл гүйцэтгэх зөвлөл хуралдаж яаж эцээдүүдэд тамилна. Ардын намаас эцээдүүд очирлаж байгаа олон хүмүүс байвал авчлал нам цөөн хэдэн фракцаас хүнээ тамилхаар тохиролцоод байна. Ма бүрдүүлж дуусан гут залгуулаад улс төрийн томилгоонод суурч байна. Шинэ сайдууд яамаа хүлээж авснаар ордноос гадуур хэлгээ эхэлж байна гэсэн үг. Дэд сайдууд хинэх бэлгэдлийн чанартай мэт улс төрийн томилгооны ач холбогдлыг тоочод ярьчих хүн цөөхөн. Сайд төрийн нарын бичгийн даргын хооронд тавчлуулагдсан засрын албан тушаал хэрэггүй гэж хэлэх хоёр тогтоогчд цөөнгүү байдаг. Гэсэн ч хэрэггүйгээд аваад хайчгаж болохгүй байгаа энэ албан тушаал нам эслүүдийн бялуу хувааж нүүрэл тахлах суудл болчихлоо. Төрд хэрэгтэй мэт загнадаг зарим гут дэд сайдын суудлыг очиход дугаарлж хэлсэн. Зарим яам хоёр дэд сайдтайгаар явж ирсэн энэ үед энэхүү албан тушаалыг цөөлөх тухай бодох хүн улс төр даалга. Харин ч энэ удаа бүх нам эслүүд засагт хамтраад орчихсон тул үлдсэн гомдогстой ядаж дэд сайдын суудлаар тахлах арга дэлгэрч байна. Энэ удаа ардын нам 7 дэд сайдын ковот авч зангарга гайхуулж байгаа бол ардчилсан нам 5 шударгал эвсэлт 3 дэд сайд оногдож байна. Харин ардчилсан нам өөрийн дэд сайдын суудлаас нэгийг нь иргэний зөв ногоон нам таньдуулж хэд 4 дэд сайдад хүнээ томилох юм. Засагт хамтарсан нэртэй ч яам авч чадаагүй иргэний зөв ногоон намд нэг дэд сайд чулуудчаад өөртөө үлдсэн судалт нь тулаан өрнүүлж байгаа нь хэлтэв нэ. Ардчилсан намын 4 дэд сайдаас тус бүр нэгийг ерөнхийлөгч ерөнхий сайд шонхор нэг ардчил гэж зарчмаар хуваалцсан гэж ярьцгааж байна. Ерөнхийлөгч өөрийн зөвлөхүүдээс нэгийг нь томилно гэсэн мэдээлэл байгаа бол нэг ардчлаас сүмний нэргийн газрын дарга тэгшвэр яригдж байна. Харин шонхроос магна эсвэл дормгавийн засаг даргаан хуйгнаар нүрээ тахад суун гэж зүтгэж байгаа гинэ. Харин ерөнхий сайдын хүндэр тодорхой мэдээлэл байхгүй байна. Харин зарим улсын хурлын гишүүд энэ судлыг төр хэрэггүй гэж нэрлэж байна. Одоо намынхаа удирдах зөвлөлд бүлэг бид нар ярих байлгүй. Тэгээ одоо хэн нь аль бүлэгтээ ойр, аль даргатай ойр гэдгээр л одоо диалог төвжил хуваагаад байгаа шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол би энэ ялангуяа залуучуудыг улс төрд орж байгаа залуучуудыг албан тушаалаар ингэж ууруулан татаж тэгээд тэдгээр нь бол төр засгийн ажлын төлөө биш, албан тушаал өсөн хүнийхээ төлөө ажилладаг. Энэ зүйл ерөнхийдөө альч намуудад бол харагдаад байгаа. Тэгэхээр бол дэд сайдгүй ажиллаж байгаа засгийн газар бас байдаг. Энэ бол бас зөв шүү дээ. Би бол одоо дэд сайд байх шаардлага байхгүй.